Дорногой аймгийн Айрг сумын 4000 орчим иргэний эрүүл мэндэд аюул занал учраад байна гэх мэдээллийн дагуу бид Айрг суманд ажиллалаа. Тус суманд 6 баяжуулах үйлдвэр байдгаас хор газар, Янтай уул гэх хоёр үйлдвэр нь сумынхаа төвд байрладаг аж. Одоогийн байдлаар Янтай уул компани Жонш баяжуулах үйл ажиллагаа явуулж байгаа юм. Энэ суманд жоохон салхитэгдвэл сумын иргэд амьсгалах аргагүй болдог байна. Учир нь Жоншны үйлдвэрийн хорт үнэр үйлдвэрээс гарсан хаягдал нанг тоос салхинд дэгдэж иргэдийн амьсгал боогдож нүд аргаж цонхоо ч онгойлох аргагүй болдог талаар иргэд ярьсан юм аа. Цэвэрлэн шалам шиг юм хаа хамаг басгадаг. Тэр нь ингээд хатаад ингээд гүйц татхаар ингээд агаар цамхраад гач тоос шиг юм бодоод идэв л шүү дээ. Тэр агаар магаар хөрсийг бол их бог. Зүгээр энэ хогийн цэгт асгадаг байсан чи эднүүс ч одоо бүр давраад ачаал хайша хамаг хонгортын тентлээ хонгорт авчи чийгээд идэв бол чинь. Ингээд гიშгэхэр ингээд пүр пүр гэх тийм сонио. Зүгээр нэг хөрсийг бол шал өөр нэг тийм их муухай юм байх юм блэ. Ингээд шууд ингээд хүний хөлөр ингээд дэгдэнгүүтээ тоос шиг юм бодоод ингээд хамар хоолоор ороод. Тэнийм нэг шороо ч хоолоод орохоор амар юу ядчих та хоолом бодоо хорсогдчих та яг тийм. Айгүй хурдан төөрөн шиг тийм юм болчихдаг. Өнөр танар бол шүн голцоо шүн ажилдаг. Шүн бол өөр нь 12 цагийн үе мэт бол 0 цагийн үе мэт бол амар болно. Би ер нь энд 17 8 жил амьдарч байгаа. Гэхдээ ер нь иймгүй л байсан. Сүүлийн үед л ийм болчиход байгаа. Тэгэл ерөөсөө нөгөө дандаа л нөгөө нэг арманы дандаа том том өндөр даацтай тариа хэлгэж идэгдэг. Ерөөсөө л тийм байдалтай болсон. Ийм одоо тэр битгий хэлбэр ингээд амьсгалан давчтаад аахлаад ингээд бүр тэ хэржигнээд идэг тийм хүмүүс хүртэл манай энд нилээ ид би. Дамтаа бол би өснөөс эхлээл тэр талын айлуудад бол агаарын хувьд бол ерөөсөө хэм юм байд сайнэр үнэртдэг гэсэн гэж амчна. Энд бол эмзэг бол ердөө хашлын гаралтай ханиад л манай энд ч одоо хүүхэд томчууд бол хашлын гаралтай ханиад гэдэг. Одоо амьдэрч гон ер нь энд ирсэн хүн болгон баг мэдчихэж байгаа. Энэ тоорчлт бол асар хэмжээнд үрсэн. Яага одоо бүр болдгол энэ хөрсний бохирдлын шинжилгээ гэж авдаг бол тийм л хэлэн. Үүний учир нь Янтай уул Айрг сумын төвийн баруун хойд талд километр чөрөхгүй газар байрладаг. Энэ компани 12 жилийн өмнөөс үйл ажиллагаагаа явуулж дунд нь 4 жил ажиллаагүй байна. Үйлдвэр ажиллахгүй үед иргэд цэвэр агаараар амьсгалж цэвэр хөрсөн дээр гიშгэж байсан боловч 2017 оноос үйл ажиллагаагаа эрчимжүүлсэн нь өнөөдрийн нөхцөл байдлыг үсгэжээ. Сумын төвийн баруун хойд хэсгээс хамар цоргож, толгой өргөм өнөр өнөртөж, хөрсөн дээр нь гიშгэхэд гурил шиг цагаан шороо бүргэж байлаа. За яг энэ хэсэг бол Янтай уул хавцаат компани за үйлдвэрийн химийн өндөр бодис агуулсан хаягдлаа гаргаж асгадаг гэдэг ийм талбай байгаа. Энэ талбайг Айрг сумын удирдлагууд нутгийн одоо удирдлагууд угнал за Янтай уул компаниг сумынхаа дэргэдээс нүүгээд энэ газар ирж байршаач э гэж хүсэлт ирүүлж за энэ газрыг өгсөн байгаа юм. А гэтэл тус компани за энэ одоо хүслийг хүсэлтийг одоо үл ойшоож за энэ өгсөн газар нь өөрсдийнхөө үйлдвэрийн хог хаягдлыг ил цатга асгасан байгаа юм. За тэгэхээр энэ хаягдлынх нь физик шин чанарыг аваад үзэх юм бол энэ бол маш их юм одоо нанг тийм тоосон цар байгаа. Тоос ингээд задлаад үсэх юм бол за асгасныхаа дараагаар ингээд нойтон тийм бор шороо байдаг боловч нар салхинд хатгалаараа ийм нанг шороо тоос болж одоо хувирдаг ийм хаягдлагаа. За салхитай өдөр бол маш их босдог талаар иргэд тоос босдог талаар иргэд ярьж байгаа. А энэгээр амсгалснараа иргэдийн одоо эрүүл мэндэд за мөн уушгинд нь сөрөг нөлөөтэй гэж одоо мэрэгчлэнүүд хүртэл хэлдэг. Тэгэхээр ер нь бол тоосон цар хүний урагт хүртэл нөлөөлдөг гэж зарим эрдэмтэд үздэг. Тэгэхээр энэ бол яагаад ч одоо химийн энэ өндөр бодис агуулсан за ийм хаягдлал одоо ингээд ил задгаа ийм газар. За тэгээд дээрээс нь сумтай одоо маш ойрхон ингэж байрлах нь л за энэ сумын Айрг сумын 4000 орчим иргэдийн одоо эрүүл мэндэд маш их одоо занл хийсэн ийм одоо үйлдэл юм аа. Ингээд үйлдвэрийн хаягдлаа ил задгаа хайсан нь ганцхан энэ газарч биш юм. Сумын хогийн цэг болон түүний ойролцоо хонхорхой газар болгонд ил асгажээ. Уг нь аюултай хог хаягдлыг ил асгах нь битгий хэл. Энгийн хогтойч хольж болдоггүй. Энэ асуудлыг мэрэгжлийн үүднээс хамгийн сайн мэдж явах хста хүм бол байгаль орчны байцаагч. Гэтэл үйлдвэрийн хог хаягдлыг хэрхэн хаях талаар ямар ч стандарт журам байдаггүй нээр энэ хогноос аюултай хог хаягдлын төлбөрч авдаггүй гэсэн юм а. За өнгөрсөн онд бас одоо энэ хаягдлын дээр нь бас энэ сумын төвд бас энэ одоо байгууллага хашаа нөө хаягдлын шороогоо дэвсэж тэнд одоо шороос одоо нас хадаагуулах та тохиолдолд ингэ дэвсэн байсныг зөөлгөж бас 3 сая төгрөгөөр торгуулж арга хэмжээ авах. Ийм арга хэмжээг бол өнгөрсөн онд бол авсан байгаа. Үйлдвэрийн хог хаягдлал одоо эднийх ч одоо энэ хаягдлын шороогоос одоо яг хаягдлын шороноос бол авах төлбөрийн хэмжээ гэж болох тоос юм бол байх. Ингээд дураараа дөрөгсөн үйлдэл яагаад үүсв? Энэ үйлдэлд хариуцлага тооцсон хэсгийг бид лавлахаар сумын засаг даргаыг зорьсон юм.
хөдөлтөлт ахгүй лахуу ахгүй л өрий чинь хольж болтгүй шүү дээ тий. Тэнт бол нөгөө нэг бүр хаях зөвшөөрөл бол өгөөгүй байхгүй юу? Яг албан ёсоор одоо цаасан дээр байгаа шийдвэр байгаагүй. Ерөнхийдөө ингээд энэ сам орон нутгад энэ дэмжид туслаад энэ хогийн цэгийг бас инхүл цэгцлээд тэр техникээ гаргаад ингээд өгөөч хэл гэсэн юм бүсэлтийг тавьсан. Зөвхөн хогны асуудал энд яригдахгүй. Жонш хатаах үед үйлдвэрээс гардаг өнөр иргэдийн бухимдлыг ихээхэн төрүүлдэг нь үйлдвэр сумын салхин дээд талд байрлалтаагаас болжээ. Ухтаа бол химийн бодис ашигладаг баяжуулах үйлдвэр суурин газар дотор байрлах хуулийн зохицуулт байхгүй. Энэ газрыг нүүлгэхээр иргэд нутгийн удирдлагуудад удаа дараа хүсэлт ирүүлж шаардлага тавьдаг байна. Гэвч нутгийн удирдлагууд компани ашиг олохгүй байгаа учраас нүүх боломжгүй гэсэн. Мэргэжлийн хэлтийн зөрчилгүйгээд нүүдэггүй гэх хариултыг хэлдэг байна. Харин бид асуудлыг лавлахад 12 жилийн турш үйл ажиллагаагаа явуулж байгаа компанийн орон нутгтаа хийсэн гэрээтэй одоо болтол танилцаагүй байгаагаа хэлсэн юм. Одоогийн байдлаар энэ уулуурхайн компаниудаа байгуулсан гэрээг бол би хараагүй. Ер нь бол манай суманд үйл ажиллагаа явуулж байгаа уулуурхайн бүхэл компаниуд орон нутгтаа сумын сумтай гэрээ байгуулахгүйгээр амийн цэдрэгтэрэг гэрээ байгуулад ажиллацгааж байгаа. За мөн одоо хяналт шалгалт юм болон тийм ээ мэрэгжлийн хяналт мөн одоо бүхэл хяналт шалгалт ирэхээрээ эднийх юу гэж үздэг вэ гэхээр хуулийн хүрээнд ажиллаж байна. Бичиг баримт бүрдүүлэх ёстой юм тийм ээ стандартын шаардлага хамсан гэдгээрэл ингээл явдаг. Цэг дарагдлал албан бичиг хөрвүүлээд энэ дээр хамтарч ажиллаа л гэдэг юм. Энэ дээр арга хэмжээ авч хяналт тавьж ажиллаа л гэдэг юм л чинь. Компани руу л өгөөгүй. Яагаад? Компаниуд тол одоо юм байлаа өгөөгүй лээ. Яагаад өгөөгүй? За ямар ч зүг өгөөгүй. Тийм. Тэгвэл одоо өнөөдөр ё тамир гоцод байсан бол галж байгаа гэдгээ бол бид нэр тгэл мэдгэдэггүй л аа галж байгааг нь бол мдээгүй байсан юм тий нэртэж мдээгүй л тийм надад бол тэр үс тийм мэдрэм надад бол тэр үс тийм мэдрэм гэвч иргэд нутгийн удирдлагуудын яриа хоёр эрс тэс зөрөв иргэд нь ингэж цорхирч цухалдаж амьдрах харахгүй байхад засаг дарга нь энд муухай үнэр үнэртдэггүй гэх удирдлагуудын зүгээс компанийг нүү гэж албан бичигч өгөөг байгаа нь эргэлзэхэд хүргэж байлаа. Түүнчлэн байгаль орчны байцаагч нь компанид шаардлага тавихад мэрэгжлийн хяналтын зөрчилгүйгээд хаалгаадаггүй талаар учирлж байсан юм. Иймээс бид Янтай уул компаниас тодруулга авахар очисон боловч удирдлагууд нь байхгүй, холбогдох дугаарыг нь мэдэхгүй, станц нь унтарчгаж гих мэт шалтгаан хэлээд биднийг оруулсангүй. Тэгээ одоогор бол нэг ч хүн алгагүй тий? Байхгүй. Та уцаар ирээд гэж болохгүй байна. Юу нэ станц ажиллахгүй. Ажиллахгүй байна. Би очив. Аа. Өөрөө чинь байхгүй. Машинтэй, машинтай ажиллах. Гараа. За бид Арих сумын яг баруун хойтолд нь байрлах Янтай уул компанитай одоо компани удирдлагуудтай уулзахаар ирсэн боловч за энд тооч осн өөр хүн алгаа гэсэн хариултыг бидэнд өгс юм. Тэгэхээр бидний энэ хийсэн мэдээний талаар одоо энэ компани зүгээс ямар нэгэн одоо тайлбар, за мөн тодруулга одоо өгөх нэгч хүн одоо одоохондоо бол байхгүй байна. Ийхүү Янтай уул гэх компани нутгийн удирдлага иргэдийн шаардлагыг үл тоож, хорт утаагаараа утан химийн бодистой лагаан ил задгаа асгасаар байна. Энэ компани цаана хэн гэж эрхэн байдаг? Яагаад нутгийн иргэд удирдлагуудын яриа зөрөөд байгааг бид ахин сурчлах болно. Мөн химийн бодистой энэ хаягдлаар амсгалснаар иргэдийн эрүүл мэндэд ямар сөрөг нөлөө үзүүлэх магадлалтайг бид мэрэгжилтнүүдээс лавлан үргэлжлүүлэн хөрөх болно. Контрол мэдээнд Нансалмаа хэшиг жаргалнаар ажиллалаа.